энэ оюутан хөрөнгө оруулалтыг гэрээтэй холбоотой асуудлаар олон жир ярьж байгаа хүмүүсийн нэг л дээ. Тухайлбал 2017 оны 12 сараас эхлээд өдөр болгоны нэг хурл дээр шаардж байгаа ажлын хэсэг байгуулсан. Тэр үед тав ажлын хэсгээ халаад жил гаран ажиллаад санал дүгнэлтээ улсын хурлаар хилцүүлээд энэ санал дүгнэлтээр тулгуурлаж байгаа их хурл засгийн газар руу үүрэг чиглэл өгсөн энэ хурлын тогтоол гаргахаар ажлын хэсэг манай аюул сайхан дарга Батамор гишүүн, Болор чулуун гишүүн, нэр өхөн ийм гишүүд маань ажиллаж агаад энэ 92 дугаар тогтоолыг энэ их одоо түүхэн чухал ажил үгдэлтэй 92 дугаар тогтоолыг баталсан, гаргасан. Тэгээд одоо нэг сар гарны өмнө улсын хурал дээр энэ 92 дугаар тогтоолоо хэрэгжилтийг нь шалгах үүрэгтэй одоо ажлын хэсэг байгуулагдаад мөн аюул сайхан дарга ахлаад ингээд энэ ажлын хэсэгт одоо бидний нөхдүүд манай алтан хуйг за бусад одоо гишүүд маань ороод ингээд бид нар бас одоо тодорхой үр дүнтэй ажилласан. Цаашдаа үргэлжлүүлээд бид бас санал нэгдээд энэ одоо ажлын хэсгийнхээ хүрээг өргөтгөөд хүрээг одоо төр хороо байгуулж ийм албан ёсны хурлын хүчтэй байгуулж ажиллая гэд ингээд одоо өнөөдөр энэ тогтоолыг батлахаар бид нар ажиллаж байгаа. Тэгэхээр энэ одоо чухал түүхэн эгцэгтэй энэ цаг үед ер нь одоо оюу толгоон энэ хөрөнгө оруулалтын гэрээнд Монголын талын эрх ашгийг хангуулах чиглэлээр бол одоо би алтан уугийн нөхрийгөө хилдэг. Ер нь энэ үеийн засгийн газрууд дотор бол энэ 16-аас 2020 оны энэ хөрөлсөхийн засгийн газар хөрөлсөх бол үнэхээр одоо түүхэн эргэлтийг бол хийсэн юм шүү. Тэрний одоо үр дүн болж өнөөдөр энэ 20 оны сонгуулийн үр дүнгээр байгуулсан их хурл бол маш олон гишүүд дэмжиж байгаа. За Батэрд гишүүний мөн тэгэхээр энд бол одоо нэг Монголын ард түмэнд ашигтай мэдээж харилцаа ашигтай байлгүй яах вэ? Тэгтээ энэ том баялга эзэмшигч энэ үндэсний хувьд ард түмэнд одоо ахиуд өхөө ашиг нь ирэх ийм одоо түүхэн өөрчлөлт бий болох нэ. Энд бол манай энэ 20 оны улсын хурлын сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан манай их хурл бол маш одоо идэвхтэй ажиллаж байгаа шин сонгогдсон улсын хурлын гишүүд маань байна. Манай улсын хурлын одоо дараах удирдлагууд байж байна. Манай байнгын хорон дарга одоо бямцгчд гишүүн байна. 2008 оноос эхлээд бид бас мөн одоо санаа сэтгэл нэг л одоо өнөөдрийг хүртэл явж байгаа ийм хүмүүс шүү. Тэгээ бид нар бол энэ ч нэг хөрөнгө оруулагч компани хөөгд гарах тухай асуудал биш. Харилцсан ашигтай байх Монголын эрх ашгийг энэ оюутан орд төсөлд одоо хангуулах ийм л одоо түүхэн ажлыг бид нар хийх ёстой. За үг хэллээ. Захмаар